За ингээд рекорд шинээр эхэлж байна. Дуу болж байна. Дэлгэц одоо болоогүй байгаа тий. За дэлгэц. Одоо дэлгэц болж байгаа. За тий одоо дэлгэц болж байгаа. Yes. За ёх. Одоо нэг юм бол. Одоо хичээл орцгоо. Компьютер хөдөлгөх гэж. Аа би сая яалаа л да энд микрофон дээр нэг анивчж байгаа гэрлийг нь дарах байсан юм шиг байна. Тэгээ тэрийг дартсан дараагаас зүгээр болчихлоо. За энэ дээр байгаа болгоноодыг бодноо. Сая ийм гурван бодлого байгаа. Энэ гурван бодлогон дээр багш нь тайлбарлаад өнөөдөр та нар энэ гурван бодлогоноос цаашдаа оролгын төсөлдөр хэрхэн яаж тооцоо хийдэг вэ гэдэг логикийг маш сайн олж авч сурах хэрэгтэй. Маш сайн. Түүнээс бодлого болгоныг нэг бүрчлэн махцэл тайлбарлан гэсэн ойлголт байхгүй. За бодлого бодох алхам дарааллыг нь багш нь эхлээд бичээд өгчээ. За тэрний дараа та нар аагаар жоохон хэдүүлээ бодъё. За бодлого бодох дарааллаа яах вэ гэхээр эхлээд дараалал нь эхлээд ерөөсөө ямар урвалд орхон огт хамаарахгүйгээр шууд анх өгсөн бодисын хэмжээг шууд мойл руу шилжүүлнэ. Шууд мойл руу шилжүүлэх. Анх өгсөн бодисын одоо масс нь өгсөн байвал шууд мойл руу шилжүүлнэ. Анх өгсөн бодисын эзлэх нь өгсөн байвал шууд мойл руу шилжүүлнэ. Тэнийг юм шиг мойл руу шилжүүлнэ гэсэн үг зүгээр. Яруусо цаашаа тэр ямар урвалд орчихж байгаа энэ тэрэнд яруусо хамаа байхгүй заяа. За тэгээ мойл руу шилжүүлж авсныхаа дараа бид нэр урвалын тэгштгэлээ зөв бичих тэнцвэл нь хамгийн гол нь урвалын тэгштгэлийг зөв гэж байгаа юм. Бичиж дараа нь тэнцвүүлэх гэж байгаа. Хамгийн гол нь зөв бичих тэнцвүүлэх. За энэ дээр энд урвалын тэгштгэлээ зөв бичих тэнцвүүлэхдээ л хүмүүс хамгийн их түгээмэл алддаг юм байна лээ. Одоо манай танхимд нар сууж байгаа ингээ харахаар. За энэний дараа бид нэр урвалын тэгштгэлээс харьцаа олж аа. Урвалын тэгштгэлээс мойлын харьцааг харж хэрэгтэй бодисынхоо мойлын тоог олно. За дөрөвдүгээрт тэр олсон мойлоо хэрэгтэй нэгжрүүгээ шаарлагтай нэгжрүүгээ шилжүүлнэ. За ийм дараалал руудна. Тэ. Нэгжиж шилжүүлэн гэж хэлэх нь зөв ч юм буруу ч юм. За багшийнх нь яг энэ бодлого бодох арга нь та нарын өмнөх сурсан зүгээр гав ганцхан пропорцор боддог бодлыг арай жоохон олон хөдөл болгочихж байгаа. Яах вэ? Хүн харахад нуршаа тойроод байгаа юм шиг боловч бид нар цаашдаа одоо электролиз, парадейн хууль, илүүдл урвалж гих мэт хүнд хүнд болгонууд руу бодоод ирэхэд бидний энэ мойлын харьцаагаар бодож сурсны хэрэг нь гарч ирнэ. Тийм болохоор та нар өмнө нь ингээд чаддаг энийг ганцхан пропорцор бодчихдаг шүү дээ. Энийг ингээд тойрж холуур бодох ямар шаардлагатай юм бэ гэж жоохон ингээд залхуурах хандлага гарч ирэх гээд байдаг. Тэгэх ерөөсөө шаардлагагүй. Би ч гэсэн та нартай адилхан ганц пропорцор бодчих чадна. Ганц пропорцор заачих бас чадна. Гэхдээ алс хэдтэй биднэрт энэ мэн өгөөж өгдөг учраас багш нь иймэрхүү тойрууд өнөөдрийн ярьж байгаа энэ тойрууд ангаар ботгож байгаа шүү гэдгээ бас давхар сануулчихъя. За тэгвэл нэгдүгээр бодлогыг хэдүүлээ. Энэ дөрвөн алхам руугаа алхамаараа бодноо. За тэгингээ цаашаа бусад илүү өглөх юмнуудаа өглөнэ. За нэгдүгээр бодлого. За нэгдүгээр бодлогон дээрээ за нэгдүгээр үүдлээ хий. Шууд мойл руу шилжүүлэх гэж юм тийм үү? За тэгэхээр хинбэ гэдэг бодис нь мэдэгдэж байгаа учраас мойлыг олох боломжтой гэд та нарт хэлжсэн тийм ээ. 8 грамм зис гингүүтэл ерөөсө цаашаа бодлого унших хэрэг байхгүй. 8 грамм зис гингүүтэл 8 грамм зис ихе мойлын тоог олоо байж юм гэсэн үг байхгүй. Зис 8 грамм тийм ээ. Тэгэхээр эндээс бид нэр зисийн молекул масс нь 64 грамм их бахан мойл. За эндээс бид нэр 64 грамм зис нь 1 мойл болдгийн бол за энэ зис гэдгээ биччих хэрэгтэй. Тэгвэл 8 грамм аяах нь. Тэр юуныхаа доор бичиж таар шүү дээ. Граммынхаа доор үчин тийм ээ. За та нар над нэг ганц дуурай мэдгэчтэй. Дахиад нөгөө дуунд пад хаагдцсан байх үү дээ. 8-ыг хуваах нь 64. За ингээд бодохоор энэ 8-ны 1 тийм үү? За энийг цээжэр бодох аргыг нь зааж өгье за.
Нэгийг хуваах нь 8-ыг цээжэр ботход жоохон төвөгтэй байвал 8-ыгаа 2-ын 3 зэрэгтэй харчих. Нэгийг 2-т 3 удаа хуваа гэсэн үг. За, нэгийг 2-т хуваалаа. 0.5 гарна. 0.5-ыг дахиад 2-т хуваалаа. 0.25 гарна. 0.25-ыг дахиад 2-т хуваалаа. 0.2-т хуваалаа. 0.125 гарна. Ингээд цээжэр үтчих болно. Ингээд 0.125 мол зис гэд ингээд харчих болно. За, ингээд анх хөвгцэн бодсихоо юу болчих вэ? Молийн тоог олчлаа, тийм ээ? Одоо юу хийх вэ хөвгдөө? Урагшин одоо урвлын төгсдгийг бичнэ. За, одоо урвлын төгсдгийг бичнэ. За, урвлын төгсдгийг бичгэд аль нь их өгүүлбэрээ уншихад аль нь их бодис, аль нь бүтээгдэхүүн бодис, юу юутай урвалд орохыг, заримдаа бүр юу урвлаар үүсдгийг хэлээгүй ч гэсэн утга санаагаараа нууцгсан байж идэг. За, одоо хэдүүлээ эндээс харахад 8 грамм зис гарга авахын тулд гэдэг өгүүлбэр байна гэдэг чинь зис маань бүтээгдэхүүн бодис гэсэн үг. Урвлын тэгшлэгээр зис гэдэг бодис үүснэ гэдгийг бид нар харчин гэсэн үг. За, тэнгүүтээ хэдэн грамм, а грамм гэдгийг бичээгүй юм шүү дээ. Зисийн сульфат ба төмөр шаардлагатай вэ гэсэн асуулт орж ирж байна, тийм ээ. Тэгэхээр зисийн сульфат төмөр хоёр хоорондоо урвалд орно гэсэн үг. Зисийн сульфатыг купром эсвэл дөрөв, төмрийг ферум гэдэг үчичлээ. Ингээд үчичлээ. За, тэнгууд нэгдлээс нь төмрийг ингээд халаад хайцсныг ингээд харж байна. Тэр энэ сульфат гэдэг юм яах вэ? Ганцаараа байх юм биш үү хөөх юм. Зистэйгээ төмөртэйгөө нийлээд нэгдэл үүсгэн гэсэн. Тэгвэл төмрийн сульфат үүсгэнэ. За, төмрийн эсэлдэгүүн юм хэдээр авах юм бэ? 2-оор авах уу, 3-аар авах уу гэдэг асуудал гарч ирнэ. Хэрвээ төмрийг 3-таагаар авах юм бол том юм ферум 2 эсө 4 3 дахин болох гээд байгаа. Төмрийг 2-таагаар авбал ферум эсө 4 гэж бичигдэх гээд байгаа. Тэгэхээр бид нэр аливаар нь авах үлээ. Ферум эсө 4 2-оор нь авдаг. За, энд ямар дүрмөрхүү юм байдгийг юм бэ гэхээр халдцгур бол төмөр нь 2 нэм хэсэлтгүнтэй орвол дорд юм аа гэдгийг бид нэг харчна. За, тэнгуүтээ бид нэр одоо шууд яг доод талд нь урвлын тэгштгэлийн өмнөх коэффициентийг нь моль гэж харж бичнэ. Зисийн сульфатын өмнө нэг байгаа, төмрийн өмнө нэг байгаа, зисийн өмнө нэг байгаа, төмрийн сульфатын өмнө нэг байгаа. Урвал маань өөрөө тэнцэтсэн шүү. Ингээд нэг моль, зисийн сульфат нэг моль, төмөр нэг моль, зис нэг моль, төмрийн сульфат нэг моль гэсэн үг. За, тэгэхээр багш нь одоо энд арай өөр юм хийж өгнө. Би яагаад маялаад байгаа юм? Хажуу тийшээ явахгүй гэж яваад ичижээ л дээ. За, ингэж байгаа бичээ. Одоо хэдүүлээ молийн харьцаа гэдэг ямыг ашиглаж сурна. За, А бодис нь Бтэйгээ молийн тооны харьцаа нь 2:1-ийн харьцаатай байдаг гэж үзье. Энэ нь яг юу хэлдэг юм бэ гэхээр А бодис нь Б бодисоос үргэлж 2 дахин их байдаг гэсэн үг. А, Б нь болохоор А-аас үргэлж 2 дахин бага байдаг гэсэн үг. А ерөөсөө хэд байна? Түүнээс үргэлж Б нь 2 дахин бага байдаг. Б ерөөсөө хэд гэдэг юм? Хэдэн моль байна? Тэр тооноос үргэлж А-гийн молийн тоон 2 дахин их байдаг гэсэн үг ээ. Тэгвэл А-гийн моль 10 байдаг болвол Б-гийн молийн тоон хэд байх вэ гэдгийг за ариун заяа хариул та. А-гийн молийн тоон 10 болвол Б-гийн молийн тоон хэд байх вэ? 5 байна ааш. 5 байна аа. За, тэгэхээр энэ 2:1-ийг болохоор бид нар урвлын тэгштгэлийн харьцаанаас олж авсан. За, тэгвэл дэлгэрж аргал. Одоо багш нь бичгээр хариулаад өгөөрэй. За, Б-гийн молийн тоон 2 байвал А-гийн молийн тоон хэд байх вэ? 4 жагаар хариулаарай. 4. Яагаад гэхээр энэ 2:1 гэдэг нь бидний цээжэр бодож чадах харьцаа байгаа юм зү?
B-ийн молийн тооноос A маань үргэлж 2 дахин их гэдгийг хэлж байгаа учраас тийм ээ. За тэгвэл дэлгэр жаргалын дараа доошоо. За Амира Ганзүрэг гэдэг хөөхтэн. За Амира нэр нь байхаа тий, тий. За тиг 10-ны B тиг 10.4 байвал A нь хэдэн моль авах вэ? Нэлсэн 0.8. 0.8. За болж байна. За тэгвэл дахиад өөр хөвгтөөс асууна. Одоо нэг 4 5 хөвгтөөс асуучи. Хишгэ хүрлээ гэж хөвгт байна уу? Хариулаад өгдөө. За би одоо бичи. За А-гийн молийн тоон 1.2 болвол Б нь хэд байх вэ? Хишгэ хүрлээ гэдэг аягт хөвгтөөс. За нэгээр хэлэрэй. Эдгэнэ. 2.4 юм уу? Аа үгүй ээ. Чи хайцааг нь хардаа. Хоёрто доор нь 1.2. Тэгвэл нэгтээд нь хэд байх юм? Эсвэргээр хоёрт үржүүлээд хоёрт хуваа. 1.6 мол. Энэ тийм хүн ойлгож чадах юм бол биш шүү. Монголоор хэлж байгаа шүү. Тэр нь тэрнээс үргэлж тийм дахин их байдаг гэд хэлээд өгч штэ. Чи нэг алим мэдвэл би үргэлж хоёр алим мэдэн. За юу гэдэг маргаж байгаа хгүй. Чи хоёр алим мэдвэл би үргэлж хоёр нэг алим мэднэ гэд маргаж байгаа тайлхна. Жишээлх юм бол чи 10 алим мэдх юм бол би яах юм? 5 алимыг нь идэн гэсэн үг. Тэгвэл Б нь 2 алимыг иддэг гэвэл А нь 4 алимыг идэн. Яаж чинь нөгөө байх ёстой хэмжээс үргэлж нэг нь 2 дахин их нэг нь 2 дахин бага гэсэн утгатай. Ойлгоо? За одоо тэгвэл дахиад N A бодис N B бодисын харьцааг харъя. За энийг хэдүүлээ урвлын тэгцлээс олон харсан чинь аа байж. Нэгийг харьцах 3 байжээ. Энэ нь юу гэсэн үг вэ? Мөнх сансар. За мөнх сансар яах юм бэ? Чи чадвар хэрэггүй. Дэлгүүр хэрэггүй. Намуу нэрдэн гэж хөхт байна уу? Хэлтэй. За энэ нь юу гэсэн үг вэ? 1 3 харьцаатай байна. А Б 2 бодсон. Б наагаас 3 дахих. Б наагаас үргэлж 3 дахин их. Яг зөв. Аа тэгвэл эсрэгээрээ Бгээсээ 3 дахин бага. 3 дахин бага байдаг гэсэн үг ээ. За тэгвэл одоо надад отгон заяа гэдэг хөвгтөнд дараагийнхыг хэлж өгш үү. За А-гийн молийн тоон тиг 10.2 байвал Б-гийн молийн тоон хэд байх вэ? Отгон заяа хариул нь шүү. 0.6. Яг зөв. 0.6. За дараа нь Оюка Око гэд байна. Хариулах уу? За Оюка Око нь болохоро одоо багш нь бичээд өгье. За энэ А нь тиг 10.4 байвал Б нь хэд байх вэ? Тиг 10.2. А биш ээ. 1.2. А 1.2. За одоо тэгвэл Намун Эрдэнэгээс асуучлаа. Энэ Нингё Нингё гэд нэг эрвэхиний зурагтай хөхөд байна. Байна уу те? За Мика нэгэд хэлээ. За Нингё Нингё. Тиг 10 Б-гийнхэн молийн тоон тиг 10.9 болвол А нь хэд вэ? За хариулаарай. Цаг явж шүү. За за тэгвэл хаслаа шүү. Нингё Нингё. Ирмүү хийлээ шүү. Нингё Нингё гэд нэртэй хүүхдөө өөрийгөө мэдэж байна уу? За хариулж чадахгүй байгаад хаслаа шүү. Тоо ядаж хариулж чадахгүй байж болно. Хамаагүй. Буруу зөв хариулж болно за. Аа зүгээр цаг хүний цаг идээд байхгүй асуултанда хариулаад яаж хийж байгаа хариулах хэрэгтэй. Энд дунд компьютерийн цаанаас чамайг танихгүй шүү дээ. Чи буруу хариуллаа гэдэг нэг ухаан муутай тэнэг амтан болчихгүй. Зүгээр яаж хийж байгаа л хариулах хэрэгтэй хөөхтүүд. Чадахгүй басан ч хариулаад ингээ хариулаад өгөх хэрэгтэй. Түүнээс ингээл хүнээр дахин дахин яриулаад дахин дахин ингээл асуувал битгий хүн ингээ зовоогоор одоо. За өнөр жаргал. Б-гийнхэн молийн тоон тиг 10.9 болвол А нь 0.3. 0.3?
3. За. За, ингээд ер нь болчихж штэ, тийм ээ. За, тэгвэл n H2S4 одоо яа гэм бодис дээр бичиж үзье л да, тийм. N натрий оршиг бичиж үзгээр. Натрий орш нь 2, бүхний хүчил нь 1 ийм харьцаатай байдаг гэж үзье. Эндээс харахаар бид нар юу гэж харах вэ? За, энийг хэн хариулах вэ гэхээр одвайр хариулнаа. G цэг одвайр. А шойро эсэ дөрүн э натрий оршиса 2 дахин баг гэсэн үг. Яг зөв тийм ээ. Эсрэгээрээ натрий оршин үргэлж 2 дахин их байдаг. 2 дахин их байна. А зөв. Тэгэхээр чи боллоо боллоо. Баярлалаа. За, цэндэ ПК гэсэн нэртэй өгөхд байна. За, э энийг одоо асуух хэрэг байна да тий. За. За, асууя да гомдлын мөр юм да тий. Энэ 0 нат хүхрийн хүчил нь 0.1 бол натрий оршин гэдэг. 0.2. За, энэ тийм дээ тий. За, ингээ бодис дээр АП-г яриад ахаар хүүхдүүд жоохон тэгэддэг байхгүй. Бодис дээр бичсэн ч гэсэн ямар ч ялгаагүй байх үстэй. За, одоо тэгвэл N AB гэрүүгээ буцаад орлоо шүү зэ. Одоо сонирхолтой нь 2-ыг харьцах 3. За, энэ юу гэсэн үг вэ? За, энийг гоё хариулаад өгчих хүүхэд цолмон алдар гэдэг хүүхэд хариулаад өгдөө. N 2 3 гэдэг харьцаа нь нэг нь нэгээсээ юу гэсэн үг харьцаатай байх вэ? Нэг нь нэгээсээ 1.5 дахин. Яг үнэн. 1.5 дахин их гэсэн. Яг зөв. Энд би 1.5 гэдээ албаар ил гаргаа биччихье за. Ер нь за хэрвээ ингэчихэд энэ хэрвээ 3 байх юм бол нөгөө B-ийг олохын тулд хэдүүлээ. Тэр энэ 3-ийн тоогоо A-гийнхаа молын тоог 3 дөржүүлээ 2 тоон. Гэд ойлгочих шолон заяа. А эсрэгээрээ чамд B-ийнхэн молын тоог нь 4 гэд өгчихсэн байлаа гэхэд А-гийнхаа молын тоог олохдоо тэр B-ийнхээ молын тоог нь 2-оор үржүүлээ 3 тооадаг. Нөгөө пропорц шүү дээ, пропорц. 2-3 бол 4 нь одоо энд N гэд болох юм бол 4-ийг та нар 2 дөржүүлээ 3 тооан, тийм үү? Аа. А 2-3 бол энд нь 4 байдаг бол энд N-ийг ол гэвэл N тэнцүү 4-ыгоо 3 дөржүүлээд 2 тооан. За, нэг нь 1.5 дахин их гаргана, нэг нь 1.5 дахин баг гаргана. За, энэ бол ойлгомжтой байх тийм үү? Тэгэхээр энийг бичлэгээ зогсоож байгаа та нар дараа нь харж авах. Одоо болохоор хүүхдээс асууя. Арай нэг бүхэлдүү гарчхаар тоо асууя. За, А-гийнхэн молын тоо 4 байвал B-гийн молын тоо хэд байх вэ гэдгийг саран цацрал хариулаад өгөөч. Бодч чадах, цээжэр бодчих. А. 7 бүхэлээ. Хэд гэж байна? Амаа юу? Мэдхгүй. Наа. Чадахгүй байгаа бол одоо 4-ийг одоо энд байгаа B гарах N B гарч байгаа гэсэн үг шүү дээ энэ дэр. 4-ийг 3-аар үржүүлдэг чадахгүй байгаа бол за хэд 6 юм биш үү? За. 2-3 юм чинь 4 гэдэг. 4-ийг 3-аар үржүүлээд 12 гарна. 12-ыгоо тэр эсрэг талдан байгаа шарын 2-ын тоон тугаагаар 6 гарна. Өөрөөр хэлбэл энэ 4-ийг 1.5-аар үржүүлэхээр 6 гараад ирчихсэн шүү дээ. За, тэгвэл энэ нь 1.8 байдаг бол B-ийнхэн молын тоон хэд байх вэ гэдгийг саран цацралаас асуучихгүй сая. За, Мишель Зоригт Баатар гэж хөөхт. Мишель Зоригт Баатар гэдэг нь Мишель нэр нь байх та тий. За, B-ийнхэн молын тоон хэд байх вэ? 0.2 үү? Тооны машин дэж болон уцаа гаргаж ирээд та нар. 1.2. За, тэгвэл B-ийнхэн молын тоон эсрэгээрээ 1. Биш. Бодлоо ярьж. 2.4 байвал А-гийнхэн молын тоон хэд байх вэ гэдгийг сагвуу дэлгэр батхойг гэж хөөх зарилаад. Нэг арны 6 өгш. Яг зөв. 1.6 зөв. Би яаж одоо энэ тоог бодох арга юм бас нэг хальт заагаад өгье заяа. Энэ 1.2 гэж 2.4 болцсон байгааз. 2-оор үржигдсэн байгааз. Тэ? Аха. Тэгвэл энэ 1.8-ыг нь адилхан 2-оор үржүүлдэг. 1.6 болчихж байгааз.
Та нар энэ 2-ыг 4 болгоход хэдэр үржүүлсэн? 2-аар үржүүлсэн багт. Тэгвэл 3 бас 2-аар үржигдчихдэг байхгүй. Бас ийм логикуд бас байгаа. За амархан. Ингээс сэтгэж бас болох юм да. За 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 одоо хайх уу? Одоо болгоо орцгоё. За эсэргээрээ энд нэг юм дутуу хэлчих. А Б боцийнх нь молийн тоон 2 2 гэж байх юм бол үргэлж молийн тоон ямар байдаг гэсэн үг үү? Тэнцүү. А нь тэг 1.1 авал Б нь тэг 1.1 гэсэн үг. Нөгөө нэг хэлхээтэй юм шиг тий. А Б 2-ийн молийн тооны харьцаа нь 1-1-ийн харьцаатай байдаг гэвэл бас муу ялгаа байхгүй. Молийн тоон үргэлж тэнцүү байдаг гэсэн үг ээ. За одоо хоёр дахь нөгөө нэг бод юу болж ирснэгээ марттал харьцаа ярьцгаачлаа тий гэдэг үү. Yeah, за тэгвэл одоо дараагийн юм руу орно. За одоо 3 дугаар даалгаварт гурвын тэгцлээс молийн харьцааг олж хэрэгтэй боцийнхаа молийн тоог олно гэж байна. Тэгэхээр өгөгдсөн байгаа боцийнхаа молийн тоог дээд талд нь бичнэ. Бид нэг 125 гэдэг нь хаана байгаа вэ? Зисих тийм биз? Энэ дэр 125 гэчих гэсэн үг. 125. Тэгээ олох гэж байгаа хоёрынхоо дээд тал асуултын тэмдэг үчиг. Тэгэхээр зэсийн сульфат төмөр 2-ыг оол гэсэн гээд энэ хоёрын асуултын тэмдэгээ тавилаа. За, одоо засхуурахгүй шүү за. Зэсийн сульфатыг олохын тулд та нар нөгөө мэдэгдэж байгаа зэс болон олох гэж байгаа зэсийн сульфат хоёрынхоо хооронд харьцаа биччихнэ. За, хоёулаа 1-1-ийн харьцаатай байгаа юм чинь зэсийнхэн молийн тоон 0125 болвол зэсийн сульфатынх нь 0125 байж таарна. Ингээ бид нэ шаардлагатай зэсийн сульфатынхаа молийн тоог 0125 молийг олчлоо, тийм үү? Гэхдээ бидний зэсийн сульфатын одоо ингээд 3 дахь үйлдэл хийчихэж байгаа юм тэр. Урвлын тэгтгэлээс молийн харьцааг харж хэрэгтэй боцийнхаа молийн тоог олон гэдгийг олчиж байгаа юм. Дараа нь 4-т нь тэр олсон моль шаардлагатай нэг жишээ шилжүүлэн гэж байна. Зэсийн сульфатынхаа грамыг олчих гэсэн үг л дээ. Тэгэхээр зэсийн сульфатын масс хэд байдаг вэ гэхээр за та нар өөрсдөө дараа нь бодож үзээрэй. 160 грамын хуваахан моль байдаг юм за. Өнгөрсөн хичээл дээр багш нэгж хэлж өгсөн. Доорн хувааж өгсөн моль тоо бол үргэлж нэгийг илэрхийлж идэг гэдэг. Доорн хувааж өгсөн нэгж багш сая тоо гэдэг дандуур хэлчихлээ. Тэгэхээр нэг моль нь үргэлж 160 грам байдаг гэсэн үг. Зэсийн сульфатын хувьд. Тэгвэл 0125 моль зэс нь сульфат нь хэдэн моль вэ гэж бодохоор тийм хэдэн грам бэ буюу энэ эмийг үчин тийм үү? Энэ эм нь одоо 8 дахин бага гэдэг чинь 20 грам гарах нэ. 20 грам зэсийн сульфат. За зэсийн сульфат бол олчихж байгаа юм. За ингээд бид нэ энд 3 дугаар үйлдэлийг хийгээд 3-ийн А үйлдэлийг хийгээд энд бид нэ 3-ийн Б үйлдэлийг нэнд хийж байх шиг байна тийм үү? Яг уу нөгөө за тэр 3-ийн А Б дээр битгий ач холбогдлоо за. За багш зэрийн хэлэх чинь олбох чинь дуслаа. А одоо хэнийг олох вэ? Төмрийг олох вэ? За төмрийг олох гэж байгаа юм чинь төмрөө ногоор олчаад төмөр дээрээ пропорц моли харьцаа авчихна. Тэгэхээр нөгөө өгөгдсөн байгаа зис олох гэж байгаа төмөр хоёрынхоо хооронд молийн тоо бичнэ. Харьцаа бичнэ. Манай эднэр чинь бүгд зовлонгүй ээ. 1-1 гэдэг харьцаатай, тийм үү? Нэгийг харьцах, нэг. Тэгвэл зэсийнхэн молийн тоон 0125 гэдэг өгсөн байгаа юм чинь төмрийнх нь яах нь вэ? 0125 гэсэн үг. Тэгэхээр төмрийн молийн маань тоо маань 0125 моль байх нь. Тэгээ төмрийнхөө массыг олно гэсэн, тийм үү? Тэгвэл 56 грамм төмөр чинь 1 моль байдгийг та нар одоо надаар хэлүүлэхгүй баг дүүдээ заахаар тайны сурцсан байгаа тийм биз? Тэгвэл 0125 моль нь хэдэн грам бэ гэж бодвол x биш масс гарч ирнэ. Багш нь ерөөсөөр пропорц ичгээ тэр буланд олох ч байгаа юм а x энтер гэж бичихгүй байгаад дандаа масс молийн тоо эзэлхүүн гэд гаргаж байгаа юмныхаа нэгжийг бичээд байгааг та нар анзаарж байгаа. За энд ингээд 7-г 8 туугаад бишээ 56-г 8 туугаад 7 грамм төмөр гэж болчихно. За энэ бодлого нь бол ингээд молийн харьцаанд зовлонгүй ингээд бодогч байгаа юм. За та нар бол ганц ганцхан пропорц ичээд энийг асуудалгүй
56-64-гээ пропорц чи бодчих чадах байх уу? Аа. Юун дээр? Гэхдээ энийг ингэж болцсноор хэдүүлээ дандаа зөндөө олон давуу талууд гарнаа. За, тэмдэглэж явах юм байвал тэмдэглээ дандаа. За, хоёр дахь бодлого руу орох уу? Хоёр дахь бодлого ингэнэ. Энэ зайнд бодно. За, гарсна. Болвол нэг сонь энэ тэнд бичээд байна. За, хоёрдугаар бодлогыг хэдүүлээ харцгаая. За, ямар үйл хийх вэ гэхээр эхлээд бид нар нөгөө 10.8 грамм хөнгөн цагаан гэдгийг харчингуудаа цаашаа өгүүлбэрээ уншихгүйгээр шууд молийн тоог нь олоодох гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгвэл хөнгөн цагааны молийн тоо нь хэдвэ гэхээр харцингуу атом маасан байж хэрэгтэй. Та нарт дадал бууд суулгах гээл би ингээд дэлгэрэнгүй бичээд байгаа шүү найзууд минь. За, 27 грамм хөнгөн цагаан нь 1 мольтой тэнцдэг болвол 10.4. Аа, хөнгөн цагаан нь хэдэн моль вэ гэвэл 1.4 моль. Энэ 1.4 молийг бас цээжэр бодох боломжтой л доо. 27-г 2-оор үржихээр 54 гарч байгаа. 54-ийг дахиад 2-оор үрчгээр 108 гарч байгаа. Өөрөөр хэлбэл 57-г биш ээ. 27-г 4-оор үржүүлэх юм бол 108 гарч байгаа хгүй. Тэр манайх чинь 10.8 гэдэг чинь 1.4-оор үржүүлсэн гэсэн үг л дээ. 10.8. Тэгэхээр нёгийг бас 1.4-оор үржүүлээд 1.4 гэж гаргаж болох байхгүй. Ингэж цаанаар цээжэр бодож болно. Нөгөө яш дээр танарт цээжэр бодох хурдан байж болох арга гэж л ингэж илүү өглөж ярьж байгаа юм шүү. За, тэгэд аль болох цаг хугацаа товчлох юмудаас нь ингэж ярьж өгч байгаа. За, ингэчлээ. Одоо хоёрдугаарт бид нэр ямар алхам хийгээлээ? Тэнцүүлнэ. Урамсын тэр үү. За, өгүүлбэрээ уншихаар хөнгөн цагааныг илүү дэл давсны хүчилд уусгахад гэхээр хөнгөн цагаан давсны хүчил хоёр хоорондоо урвалд орно гэдгийг л хэлж байгаа юм. Хөнгөн цагаан давсны хүчил хоёр хоорондоо урвалд орно гэдгийг хэлж байгаа. За, энэ урвалыг нөгөө схемчилж чинь бол хөнгөн цагаан маань метал, ааш холоор маань болохоор хүчил. За, метал хүчил хоёр хоорондоо урвалд орохоор давс ба устөрөгчийг үүсгэдэг гэж байгаа. За, тэгвэл хэдүүлээ энэ ааш холоор нэмээ урвалаа бичгтээ устөрөгчийг үүсгэж бичгтээ хэдүүлээ заавал H2 гэж үчин. За, давс нь болохоор метал болон анионоос тогтно, тийм үү? Тэгвэл энэ өгөгдсөн байгаа нөхдүүд дундаас хэдүүлээ метал болон анионыг хайж болохоор метал нь хөнгөн цагаан байхаас өөр аргагүй, анион нь холоор байхаас өөр аргагүй. За, тэнгуүтэй хөнгөн цагаан 3 нэмэгчнэгтэй холоор нь хасах нэгчнэгтэй учраас алюминий холоор 3 болно гэд бидний өмнө нь үтсэн томьёо бичгэнэ тэр чинь хэрэг болж эхэлж байна. За, ингээ урвалын дэгцлээ бичлээ. Одоо тэнцүүлэн дээ. Тэр ингэдэг байхгүй юу? Хэрвээ нөгөө том бодисийнхаа урд үе хөнгөн цагааны холоороодынхаа урд нёгийг тавиад тэнцүүлэх гээд үздэг. Заав ажиграх штеп. Тэнцүүлэх гээд үздэг. Хэрвээ нёгийг тавиад бүхэл тоогоор тэнцэх боломжгүй байгаа бол хоёрыг тавиад үздэг. Хоёрыг тавиад
тент ч өгөхгүй байвал 3-ыг тавиад гээд 1000 хүртэл та нар бодоод үзэх боломжтой. Зав, зав байгаа, цаг ч байгаа. Тэгэхээр бид нар эхлээд 1-ыг тавиад үздэг байхгүй ямар тач. За 1-ыг тавиад үзэхээр бид нар хөнгөн цагаан тентцсэн байна гэж бодоод хөнгөн цагааны урд 1-ыг тавиад холоор энэ тэгдэв. 3 байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ ааш холоорын урд 3-ыг бичих хэрэгтэй. Тэнгүүд ус төрөгч энд 3 болчлоо да дагаад. Тэгэхээр ард ус төрөгч 2 байгаад 2 3 2 чинь одоо тэр 2-ын тоо 3 болгоё гэхээр бүхэл тоо байх боломжгүй учраас энэ бидний хийсэн аргууд болох тохиромжгүй. Тэгэхээр 1-ийн тоо тохиромжгүй учраас хэдүүлээ 2 байсан гэж бодож үзье. Хөнгөн цагааны холоор үүдээ 2 гэж бичье. За тэгэхээр одоо эндээс хөнгөн цагаан 2 болсон учраас хөнгөн цагааны урд 2 аа бичнэ. Холоор 2-ыг 3-аар үжээ 6 болсон учраас ааш холоорын урд 6-ыг бичлээ. Ус төрөгч 6 болсон учраас энэ ард байгаа 2-ыг 3 болгоо бичиж болно. За. Окей. За тэгвэл хөнгөн цагааны доор бид нар хэдэн моль гэж бичих вэ? 2 моль. Энэ 2 грамм гэсэн үг биш шүү дээ. 2 моль гэсэн үг тийм ээ. Ааш холоор нь 6 моль. Хөнгөн цагааны холоор хэдэн? 2 моль. Ус төрөгч нь 3 моль гэсэн үг. За одоо өгөгдсөн хэмжээг нь дээдлэлтэн бичдэг тийм ээ. Хөнгөн цагаан маань 1.4 гээд энэ дээр хөнгөн цагааны дээдлэл бичсэн шүү дээ хэдүүлээ тийм ээ. За тэр өгөгдсөнийгаа багш нь ингээд шаарлуулчих. За ингээд бид нар бусад олгож байгаа бодисуудынхаа дээдлэлд асуултын тэмдэг бичье. Аа энэний дээдлэлд асуултын тэмдэг бичгэн. Энэний дээдлэлд асуултын тэмдэг бичнэ. За тэгвэл одоо багш нь хөнгөн цагааны холоор идэг олохын тулд үйлдэлийг нь хийя. Эхлээд хөнгөн цагааны холоор идэх масыг ол гэж үзлээ. Тэгэхээр бид нар яах нь вэ? Хөнгөн цагаан болон холоор хоёрын хооронд залхуурахгүй молийн тооны харьцаа бичих хэрэгтэй. Ингээ бичлээ. Тэгэхээр харьцаа нь 2:2 байна да тийм үү? Тэгэхээр эндээс бид нар юу гэж унших вэ гэхээр хөнгөн цагаан болон хөнгөн цагааны холоор идэх молийн тоо үргэлж тэнцүү байдаг гэсэн үг. Тэгвэл хөнгөн цагааны молийн тоо бид нар 1.4 гэж мэдчихэж байгаа учраас хөнгөн цагааны холоор идэх 1.4 мол гэд ингээд бид нар шаардлагатай хөнгөн цагааны холоор идэхийн молийн тоог нь олчлоо. Одоо хөнгөн цагааны молийнхоо молийн тоог нь олцсон юм чинь хөнгөн цагааны холоор идэхийн масыг нь олъё. За энэ хар балаараа бичээд явах уу улаанаараа бичээд явах уу? Улаан. За улаанаараа бичээ. За тэгвэл хөнгөн цагааны холоор идэхийн масыг нь бодож олъё. За та нар өөрсдөө олоод үзээрэй. 133.5 байдаг гэсэн чинь зөв билүү худлаа хэлв. Ийм байдаг санагдаад байх юм. За. Одоо бид нар дөрөвт алхмаа хийж штэ. 133.5 грамм хөнгөн цагааны холоор идэнэ. 1 мольтой тэнцдэг юм болвол 1.4 моль гэдэг. Нөгөө бидний нөгөө шаардлагатай гэж олсон байгаа. Энд чинь нөгөө шаардлагатай гэж авч байна. Үүснэ гэж авч байгаа шүү дээ, тийм ээ. Үүснэ гэж тооцсон хөнгөн цагааны холоор идэгөө хэдэн грамм болох вэ гэж бодоод байна. Энд М-ийг олохын тулд та нар 133.5-ыг үрчгэн 1.4 гэдэг үйлдэл хийгнэ. За ингээ хариугаа гаргачихна, тийм үү? За, ухарч ирээд одоо нөгөөх нь хийн эзэл хүүнийг ол гэж байна. Хийн эзэл хүүнийг ол гэж. Тэгэхээр ус төрөгчийн эзэл хүүнийг ол гэсэн үг, тийм үү? Тэнгүүд бид нар ус төрөгчийг олохын тулд нөгөө мэдэгдэт байгаа хөнгөн цагаан болно. Олох гээд байгаа ус төрөгч хоёрынхоо хооронд харьцаа бичнэ. 2-ыг харьцах 3. Байгуул. Тэгэхээр ус төрөгч нь үргэлж хөнгөн цагаанаасаа юу гэсэн үг вэ? 1.5 дахин их гэсэн үг. Тэгвэл нөгөө бидрийн ургуулд орох гээд байгаа хөнгөн цагаан чинь 1.4 моль үсттэй. Тэгвэл ус төрөгчийн молийн тоо нь хэд байх вэ? 1.6 моль байх нэ. Ингээ бид нөгөө шаардлагатай ус төрөгчийнхээ молийг багш нь энд ингэж тусад нь дахиж гаргаж ирж бичих хэрэгтэй. Илүү гоё бодлого чинь маш гоё зэгцтэй болж харагддаг байхгүй. Хэдий залхуу өргөлдөгч гэсэн. Энэ дээр багш нь хөнгөн цагааны холоор идэх молийн тоог 1.4 гэж бичгээ мартчихсан байна. За ингэж. За одоо 1.6 моль ус төрөгчийгөө эзэлхүүн рүү шилжүүлнэ. Одоо бид нар мэддэг шүү дээ.
нэг мойл ус төрөгчийн хэвийн нөхцөлд ямар ижил хүнтэй хав? А ямар байдаг билээ? Бичээ дууслаа да. 22.4 дециметр. 22.4. Тэг, өмнөх хичээлүүдэд үзээрэй, эхэн мөндөд найзуудаа. За эндээс V-г болж оолъё. V-г болохын тулд та нар 22.4-ыг үрчгэн T.6 гэдэг үлдлийг хийлээ. Ингээд энэ бодлого маань дуусчээ. За ингээд дундуур нь зааг татвал бодлолт чинь 13.44 баг үзтээ. За ингээд зааглаад өгчвөл зэгцтэй юм уу? За ингээд болоо. За, ерөөсөө дагаж байгаа алхмуудаа харах юм бол эхлээд бид нэр өгсөн бодисынхаа мойлын тоогоорлоо урвлын тэгштгэлийг нь бичлээ. Урвлын тэгштгэлийнхээс мойлын харьцаа оллоо. А анхаарах юм нь анхаарах юм чи баг. Хүүхдүүд өөрсдөө тийм хориг тавиачдаг байхгүй. Ерөөсөө урвлын тэгштгэл дээр байгаа бүхэл бодисуудын хооронд харьцааг бичиж болдог байхгүй. Хин дээр нь харьцаа гэж болт. Одоо хэдүүлээ энэ дэр бичиж үзье л та. Ааш холоорын хувьд хэдэн мойл байх вэ гэдгийг бид нар бараг цээжээр бичиж чадна. Яагаад ихээр энд хоёрыг харьцах 6 байгаад байгаа зүгт хүмүүстэ харахаар хөнгөн цагаан болно ааш холоор 2. Тэгэхээр ааш холоор нь хүргэлж ямар байна? 4 дахин. 3 дахин их хоё. 3 дахин. 3 дахин их байгаад байгаа зү. Тэгвэл хөнгөн цагаан хэд байна? 0.4 байгаа үстэй. Тэгвэл 3 дахин их гээд 3-аар үржүүлэх хэрэгтэй гарах юм. 1.1. Ингээд хөнгөн цагааны холоор идэг ол гээгүй гэсэн мойлын тоог нь олоод бичгэд 1 их ядах юм байхгүй. Багхгүй юу? Хөнгөн цагааны холоор идэхээр нь бидний бичвэл заа. За одоо дараагийн бодлого руу орцгооч хий дөө тэ. За 3 дугаар бодлого маань энд явж гин тийм үү? Дор бодлого. Сайн копид авч байгаа цэвэрхэн газар очиж байгаа бодно. Энэ хэв бодно. За. Хоёр хувийн 2 натрий гидроксид агуулсан 200 грамм уусмлыг саармгжуулахад шаардлагатай хүүхрийн хүчлийн массыг бодож ол гэсэн бодлого байгаамсанжээ. Тэгэхээр энд нэг хувь муу ороод ирэхээр битгий айгаад бай заа юу. Ерөөсөө зүгээр асуудал биш заа юу. Бодож чадна. За, 2 хувийн 200 грамм уусмал гэж байгаа юм. Тэгэхээр уусмал гэж юу хэлдэг юм гэхээр машин камера нэвэл яах нь харагдах нь. Одоо та нарт болохоор юу харагдчихэ? Хамсаар камер харагдаж байгаа. Тэгээд дээрэс нь нөгөө дэлгэцч харагдаж байгаа тийм. Уусмал гэдэг чинь ийм шингэн юм байгаа. Бид нар өдөр тутам уусмал хэрглэж байгаа шүү дээ. Усан дээрээ бид нар эсэн чигэр хийгээд тавьчихвал тэр юу вэ? Уусмал болсон байгаа. Усан дээрээ давс хийгээд тавьчихвал тэр юу вэ? Уусмал. Тэгээд усан дээр копи хийгээд уулаа уусмал. Усан дээрээ давс ус хоёрыг хоёулангын хийлээ. Баас ялгаа байхгүй уусмал. Ийм юм байгаа шүү дээ. За тэгвэл одоо бидний харах натрий гидроксид уусмал гэдэг чинь нэг ийм л юм байгаа. Энэ бол ойролцоогоор нэг 150 мг мг гэж грамм ойролцоогоор хэмжээтэй уусмал байгаа. 200 гэдэг нь нэг энэ савыг дүүргэвэл 200 грамм болчих гэдэг. Тэгэхээр энийг харснаа бид нэр өөх би 200 грамм натрий ууштай байна гэж хэлэхгүй байхгүй. Яагаад ихээр тэр 200 грамм чинь одоо ингэнэ гэсэн. Уусмал 200 грамынх нь тодорхой хувь нь X грамм нь натрий ош, үлдэгдэл Y грамм нь ус байдаг байхгүй да. Тэгвэл натрий ош нь энэ 200 дотор хэдэн грамм байгаа юм бэ гэдгийг яаж олддог вэ гэхээр энд 2% гээд өгсөн ба шүү. Тэгээ 2% харин 2% бодод олчих.
2% яаж бодож бол гэвэл би та нарт 100 тухаас нь тоогоор нь үржүүл гэж хэлж өглөө. Өгөөгүй лөө. 200 зөв гэж болох юм. А. За багш та нарт ингэ хэлээд өгч. Альва зүйлийн хувийг бодож болох тоо. 100 тухаас нь тоогоор нь үржүүлээд өгдөг. Ямарваа нэгэн зүйлийн 50% гэвэл тухайн тоогоо 1.5-аар үржүүл. 1000 хүүхдийн 20% гэвэл 20% гэдэг чинь 1.2 гэсэн үг байхгүй. 1.2-аар үржүүл гэсэн үг. 75% гэвэл та нар 0.75-аар үржүүл гэсэн үг. 3% гэвэл 0.3-аар үржүүл гэсэн үг. 14.5 гэвэл та нар 0.145-аар үржүүл гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нар энд 2% гэж байгаа чинь 0.102-аар үржүүлээд гэсэн үг. Ингээ гарахаар 4 грамм натрий оош байна гэсэн үг. За тэгвэл бид нар энэ 200 грамын чинь 4 грамм нь натрий оош байгаад тэгвэл хэд гар үлдэж байна? 196 үлдэж байна уу? 196 грамм нь ус байсан гэсэн үг болж таарна. Одоо 4 грамм гээд бид нар анх өгсөн бодисхоо юу болох вэ? Молийн тоог олно. Тийм ээ. За, натрий оошийнхаа молийн тоог олъё. Молийн тоог нэ. Масыг олъё. 40 грамыг хуваахан моль. За, 40 грамм натрий оош нь 1 мольтой тэнцдэг болвол 4 грамм. Хээ, 4 грамм натрий оош нь хэдэн моль вэ гэхээр ямар ч зовлон байхгүй 1.1 моль гэдээ та нар олж чадсан байх, чадна байх гэж найдаж байна. За энэ бодлогыг хүүхдүүд дөрөв дийлэнхэн бодож чадноо чадна та нар. Гэтэ багшийнхаа энэ аргаар сурчаарай гэж найдаа. Яагаад тэгэхээр найдыг нэ гэж захи. Яагаад тэгэхээр бид нар чинь цаашаага гүнзгий болгонод бодно штэ. Тэгээ бидний бичдэг бичиглэл нь ойролцоо. Сэтгэдэг сэтгэлгээний төстөө байхад ойлголцоход амархан байдаг аахгүй. Тэгэхээр арай өөрөө бичээд байдаг, би өөрөө бичээд байдаг, миний бичиглэлийг та нар ойлгохгүй байвал тэгэд хэцүү шүү дээ. Райлуулах багшийнхаа бичгэлээр дасаад авахыг оролдоорой. За, энэ нөгөө нэг анх өгөгдсөн бодисхоо молийн тоог олдог үйлдэл хийчлээ. Одоо яах вүлээ? Оролын дэгштгэл бичнэ. За, оролын дэгштгэл бичцгээе. Энд юу оруулд орохыг нь хэлсэн байгаа. Натрий гидроксидийг саармөгжүүлэхэд шаарлагдсан хүүхрийн үгжил гэхээр натрий гидроксид хүүхрийн үгжил хоёр хооронд оруулд орно гэсэн утгатай. Зовлон байна. Натрий OH дээр нэмдэг нь ингээд рекорд хийж байгаа хэсгийг шалгадаг юм хайрхаа. Хийггүйж гэсэн чи хийчихнэ оо хийчихнэ. Хүүхрийн үгжил хоёр. За. Натрий OH-ыг хараад бид нэр шүүлт гэж харнаа. Үхрийн хүчлийг хараад бид нэр хүчил гэж харнаа. Хүчин шүлт хоёр хоорондоо уруулд ороод давс ба усыг үүсгэдэг ээ. За. Тэгвэл усны маань томьёо нь H2O байж таарна. Тэгвэл давсны томьёо нь метал байна, анион байна. Метал нь натрий байхаас өөр гаргахгүй, сульфат анион нь SO4 байхаас өөр гаргахгүй. Тийм ээ. Би давхар энд нөгөө чадахгүй байгаа хүүхдүүдэд нь урлын дэгцлээ бичээ сурчаасаа гэд ингээд давхар дэлгэрэнгүй яриад байгаа шүү. Энэ хас хоёр учраас томьёо маань натрий 2-4 болно. Тэгэхээр энэний орд 2-ыг бичигдээд бүхний хүчлийн өмнөгийг бичигдээд энэний орд 2-ыг бичигдээд. Ингээд багш нь урлын дэгцлээ бичих гэх мэтээ товчхон ярихгүй бол болохгүй байх хүүхдүүдээ. Ингээд товчхон ярихгүй бол бид нэр ингээд жижиг деталь бүлэгнийг болгоныг дэлгэрэнгүй яриад байвал цаг хугацаа минь амжихгүй. Мэдээж дэлгэрэнгүй ярих ёстой үе дээрээ буюу анх зааж их үе дээр ярина. А тэрнээс цаашаа тэр заачихсан юмыгаа дахиад дэлгэрэнгүй яриад байж ин гэдэг бол хайрын цаг хугацаа гэсэн асуудал байдаг учраас ингээд дэлгэрэнгүй бишээ. Ингээд алгадаад яриад өнгөрөхөөс өөр аргагүй шүү. Гэхдээ дийлэнх нь чаддаг бах оо энд ороод. Би ингэж бодож штэ. Одоо энд ингээд хичээлээ үзээд ингээд өөртөө цаг гаргаад оруулж ирээ сууж байгаа хүмүүс бол өмнө нэ гэх хичээлээ ингээ хаяад байдаг хүмүүс биш бах. Ийм хариуцлагатай байгаа хүмүүс бол юмаа сурчдаг хүмүүс байгаа гэж бодож штэ. Гээд нэг магтчихий та гэдэг. За одоо молийн тоог нь үчээ. Натрий оош нь хэдэн моль гэж өчгөө? 2. 2 моль.
Үхрийн хүчил нь 1 мол. 1. Натрий сульфат нь 1 мол. Ус нь 2 мол. Гэхдээ усны хувьд молийн тоо ине тэрийг бичээд байх нэг тийм зохимжтой биш. Яагаад ихэр ус чинь өөрөө уусамлынхаа орчин бүрдүүлж байгаа юм учраас тэнд дээр нэг молийн тоо бичээд байх шаардлага байдаггүй л дээ. За одоо өгөгдсөн байгаа бодис юм аа хэмжээ болгоороо 1.1 мол гэдэг өгөгдсөн байгаа юм байна. Тийм үү? Өгөгдсөн ч байх үү? Бид нар олоод авсан шүү дээ. За тэгвэл хүхрийн хүчил нь үргэлж ямар байна? Натрий оошаса 2 дахин. 2 дахин баг. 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 Тэгэхээр хүхрийн хүчлийн молийн тооны гэдэг нь 0.1 бахан 2. Би албаар танаар тааруулах гэдэг энэ тооны машин чинь шүү. Тооны машин харагдаж байна уу дэлгэцэн дээр? Энэ цэжэр бод чадлаа л да. Таанар тааруулах гээд байна. За. Ингээд тэг 105 гээд одоо залхуурчиж байгаа байхгүй. Залхуурч болох эргэтэй болж эхэлнэ. Ягаад гэхээр энэ мэд сэтгэлгээг танаар сэтгэж чадчихвэл итгэл үнэмшил төрчихвэл заавал нөгөө нэг харьцаа бичээ суугаж явах шаардлагагүй. Гэхдээ энэ удаад биччихье за. Натрий OH үхрийн хүчил хоёрын хооронд би ингээд яагаад үхрийн хүчил натрий OH хоёрын хооронд харьцаа бичээд байгаа юм бэ гэхээр натрий OH-ийг сонгосон шалтгаан натрий OH-ийн молийн тоон мэдэгдэж байгаа. Үхрийн хүчлийг сонгосон шалтгаан үхрийн хүчлийг олоодох гэж асуусан байхгүй юу? Тэ мэ? Тэгэд би энэ хоёрыг ашиглаад байгаа шүү дээ. За 2:1 харьцаатай. Тэгвэл энэ нь 0.1 болвол энэ нь 0.5 аа гэд ингэж бодоод болохгүй юу? Үхрийн хүчлийн молийн тоон 0.5 мол гэд. За тэгвэл 0.5 мол бүхрийн хүчлийнхээ юуг болох вэ хэдүүлээ? Мас нь болчих шít. Тэрийг хаана бичихгүй? Мас. Энэ арын задгаа хэсэг дээр бичиж чая тийм ээ. Ой, энэ Google Meeting-ээр хичээл сууж их та нарын утсаа дэлгэцээ татаж харж болж гинүү шалгаад үз тээ. Болж байгаа. Тэгвэл энэ маань яг 98 грамыг баахан бол байдаг. Энэ мэд чи яг үү тээ. 98 грам бүхрийн хүчил нь 1 мол. 1 мол юм бол тэг 105 мол гэдэг нөгөө нэг шаардлагатай. Одоо нөгөө хилээд байгаа шаардлагатай үхрийн хүчлийн чинь масыг нь олно. Энд ингээд 4.9 грамм гараад байна. Яаж олсон гэхээр нэгийг 0.5 гэхээр хоёрт хувааж гаргаж ирсэн байгаа байхгүй. 98-ыг хоёрт хуваахаар 49. Тэгээд нэг орн урагшлууллаа 4.9 болгочихж байгаа байхгүй юу? Энэ 4.9 грамм үхрийн хүчил гэдэг маань ямар ч тоо байдаг юм бэ гэхээр яг цэвэр үхрийн хүчлийн хэмжээ хэлж яадаг шүү хүмүүстээ. Одоогоор бид нэр тэдэн грамм бод шаардлагатай ийм грамм бодис шаардлагатай гэж олоод байгаа тоонууд маань үргэлж тэмэр бодисыг илэрхийлж байдаг байгаа шүү. За, оруулын тэмдэглэлээ тооцоо уу янзын. За, нэг ингэс гэж бодох нэ. Тэгэхээр та нар энэ харьцаагаа олж авахын чухал харьцаагаа олж авахын тулд урлын тэмдэглэлээ зөв бичиж зөв тэнцүүлсэн байх хэрэгтэй байгууц. Аха. За тийм байна. За миний хувьд өнөөдөр хүсчихсэн хүслээ биелүүллээ. Тэгэхэд асуух юм байвал одоо таахид асууж болно. Энд яагаад тийм үл хэчүү энийг яагаад хийчихвэ? Асуух юм маш сайн нээлттэй асууж явууд сурах хэрэгтэй. Та нар ерөөсөө ингэ юм асуудаг. Та нар байтга танхимын хүмүүс маань надаас одоо ингэ асуухгүй явддаг байжгаад одоо асуудаг болж эхэлж байгаа. Бүсэд тэр 22.4 гэдэг чинь хэвийн нөхцөл. Тий. Лүү. Тий, хэвийн нөхцөлд. Стандарт дээр. Стандарт нь 24.8. Стандарт гэж хэлсэн бол 24.8 гэж байхгүй. Өмнө хичээл үзэх үү? Өмнө хичээлээ? Юу гэнэ өөртөө? Өмнө хичээлээ үзэрэх үү гинэ? Аа, яг үнэн. Тэгэрэх үү?